Анх удаага Америк явж байгаа болохоор гоё юм. Тэгээ дэлхийн аваргын өсвөр болохоор бас дэлхийн аварга Монголынхаа нэрийг гаргаж байгаа гэж бодохоор бас гоё л. Яа, хэн гэдэг тамирчинтай адилхан болохыг хүсэж байна? Роналдо шүү дээ. Роналдог юу гоё? Роналдо чи бүх юм жигд сайн баг. Тий. Хурд байна, хүч байна. Би бэлдэр сэтгэл сайхан сэтгэлтэй ч бас. Тийм чи баахан юм хандуулаад тэгээд хүүхдүүд мөхтүүдэд тийм хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд мөхтүүд тусалж дэмжлэг үзүүлдэг болохоор тэднийг нь би бас уцаараа хаяа үзчихлээ. Тий. Ер нь Аргентин муу штэ. Биш Аргентин сайн болохоос Месси бол муу л та. Тий, миний бодлоор Клубд ороод 3 жил болж. Аха. Одоо тэгээ Америкийн нэгдсэн улс руу тэмцээнд явах чинь сэтгэл ямар вэ? Амар өндөр байна, анх удаас явж байгаа болохоор. Дэлхийн аваргад анх удаа орж байгаа. Монголоор Монгол багаараа. Өмнө нь ер нь ямар тэмцээнд орж исэн өөр бас олон улсын? Олон улсын Монголд Фулхам гэдэг нэг академи ирээд 11 хүүхэн шалгаруулж авч явж байсан. Тэрэнд нь сонгогдоод тэгээд Фулхам клубтэй нөхөрсөг хийж тоглож байсан тийм Фулхамд. Хятадын Шиньян гээд мужид нэг 3 жил дараалж би лав. 3 жил дараалж нэг Шиньян золсон Peace Cup гээд тэмцээнд олон улсын тэмцээнд явж ирсэн. 3 жил дараалаад. Чи хэдлээ? 2 жил дараалж явсан. Тий. Тийм үү. Тий. Хятад ер нь сайн юм байна уу? Аха. Хятад сайн. Амар юм бэл. Тогтоолт нь сайн юм бэл. Ямар ч юм тогтоочдаг. Чиний дэмжиж багч чи юу юм? Португал. Тэгээ Реал Мадрид хоёр. Та бөөнөр яагаад энэ Роналдо тартай байд? Роналдо чи бүх цагийн үеийн гоё шилдэг нь байсан. Бүгд л Роналдо. Тий. Амар том битэй. Шалгаруулах тэмцээнд та хоёр явахтаа өстө буулгаад өгөх үү? Тэгэн штэ. Гэлтэй нөө. Гэлтэй байна. За сайн уу, чи одоо энэ клубт хэддэг жилдээ бэлтгэлд явж байна? Цээштэй би ч 4 нас би ч 6 биш ээ 7 юм шүү. Ер нь анх орж ирснээсээ хойш ер нь амар болсон. Гэтэ стил нөгөө юу настайхан хүмүүсийг үзэхгүй. Би зүгээр л хамгаална. Тийм. Тий. Сайн хамгаална сте. Үзүүлээд өгөх үү? Яагаад? Муу штэ би. Юу гэсэн үг юм бэ? Сайн болол явж байгаа сте. Тэвэт. Норвей. Норвей. Аль тамирчин дуртай? Хааланд. Йоо тэр Бразилийг амар хасан тий. Хэдэн настай байна дөө? 10 та. За, хэдчих жилдээ энэ клубт явж байна? 5 4 жил юм уу? 5 жил явж байгаа. Тасгалжуулагч нь юу загч юм? Юм бити дээрээ гадуур бити гараараа бити тэнэрээ гитээ байж байгаараа гэд тэг зэгч. Чи тийм мэдрэмхий юм уу? Би. Тэгээ яагаад тасгалжуулагч нь юм бити дээр гэдэгтэй? Тэгэхгүй. Маргааш өглөө одоо Америк руу нисэж байна. Сэтгэл санаа хэр байна? Амар гоё юм. Аха. Тэгээд онгоцон дундандаа л гэж бодож байна. Өнөөдөр чинь ондож чадах болоо. Чадахгүй. Португалийн тоглолт үзнэ. Испани. Ямар багийг дэмжиж байна? Бразил дэмжсэн. Сая өнөөдөр хожигдсон. Одоо Францад дэмжиж даа л гэж бодож байна. Чиний бодлоор хамгийн шилдэг тоглогч хэн бэ? Вини. Вини. Юу нь гоё юм? Сайн хураал гол хийх нь гоё санагддаг. Надад тэгэл баярлал гоё ид. Бидний гадаа зарим идэхгүй битэж мэдэхгүй Америк руу явшүүлгэсэн. Хөл гараа хугалчихгүй шиг л явшүүлгэсэн. Тэгээд сайн гүйж, сайн тоглон шүүл гэдэл. Тийм л юм цагтаг да.